За сайн байцгаана уу мэдээллийн 900-ийн сурагчдаа. Нийслэлийн ерөнхий боловсролын лаборатори 23-р сургуулийн багш оюунгэрл байна. За бид нар баримтчиг боловсруулах технологи сэдвийн хүснэгт оруулах хичээлийг өнөөдрийн хичээлээр үзэж судалнаа. За тэгэхээр бүгдээрээ 1 минутын богино хэмжээний кино үзье. За сурагчид энийг анхааралтай сайн үзээд энэ кинон дээр юу тухай гарч байгааг хараад за хүснэгт За бичвэр мэдээлэл олон тооны баримтчгуудыг хэрхэн яаж үсгэж байгаа тухай. За тэгээд ажил дээр, амьдрал дээр хүмүүс яаж үнийг даван тулдаг вэ гэдэг талаар бол энэ кинон дээр би гарч байгаа. Хамгийн гол нь энэ киноноос болвол яг нь бичвэр баримтчгийг боловсруулахдаа хялбар бөгөөд хурдан хурдтай яаж боловсруулах вэ? Энэ чадварыг мэдээллийн технологийн хичээлээр олгож байгаа. Төрүүчийн хичээл дээр бол инсертсний shapes командыг ашиглан дүрс үүсгэсэн байна. Тэгвэл өнөөдрийн хичээл дээр бол яг нь хүснэгтийг байгуулах чинь тэгвэл өдөр тутмын үйл ажиллагаанд хүснэгт байгуулах хэрэгцээ бол маш их байдаг. Жишээлбэл жижүүрийн хуваар, хичээлийн хуваар, тэгээд төлөвлөгөө гих мэтлэн. Тэгвэл энийг бүдээрээ даван туулъя. За ингээд шинэ үг оръё. За Ер нь хүснэгт гэж яг юу юм бэ гэхэлэр мөр багна нүднээс тогтсон төгш өнцөгт хэлбэртэй дүрсийг хэлдэг. За тэгвэл хүснэгтийг бол table за мөрийг rose за багныг column за нүдийг cell гэж ингэж нэрлэдэг юм байна. За тэгэхээр бүгдээрээ сурахчгээ бэлдсэн байгаа хүүхдүүдээ сурахчгийнхаа 30-31-р хуудсыг нээгээд тасгал ажиллах байгаа. За тэгээд багш нь бол та нарыг компьютераа бэлэн байдалд байгаа гэдэгт бол найдаж байна. Цаашид ч бүгдээрээ компьютераа бэлэн байдалд байлгаж хичээлээ бэлтгэж байх юм аа. За ингээд өнөөдрийн хичээлийн үр дүн бол багш нь ингэж харж байна. Хүснэгтэй байгуулж сурна, сурахтаа бүгдээрээ хүснэгтэй оруулж сурна. За мөр багнаа үүсгэж за нүдэд хасаж болно, нэмж болно. Тэ өнгө загвар оруулна. За ер нь бол хүснэгтэндээ өгдөл мэдээллийг оруулж сурах хамгийн гол зорилго байгаа. За ингээд багш нь болохоор яг хүснэгтэндээ ямар мэдээлэл оруулах вэ гэхээр багшийн баримтлалтдаг нэг зорилго байдаг. За доктортой хөгжлийн зорилтыг биелүүлэх. За тэгвэл доктортой хөгжлийн зорилтоос багш нь 6 дугаар зорилт буюу те усаа хайрлах, хэмнэх энэ зорилтыг бол энэ хүү хичээлдээ бол авч үзэж за эмүүний дагуу цуглуулсан мэдээлэлээ бол өгдөл мэдээлэл болгож хүснэгтэндээ оруулах юм зорилт тавьсан байгаа. За бүгдээрээ энэ хүү хүснэгтийг бол усаа хэмцгээ гэсэн нэр өгөж тооцоо хийж сурна. За тэгвэл ер нь орон сууцны айлууд хэр зэрэг усыг хэмнэдэг юм болоо, усаа яаж хэргэлдэг юм болоо гэсэн юм судалгаа байдсан юм. Тэгэхээр энэ хүү судалгааг бүгдээрээ ашиглаад хүснэгтээ байгуулж тооцоог бол хоногоор, сараар жилээр хийж сурцгаая. За ингээд бүгдээр ерөнхийдөө бол нөгөө ажлынхаа дарааллыг бүгдээрээ харцгаая. За программа мэдээж эхлэх заавал нэ. За тэгээ программа нээгээд ажиллах гэж байгаа файл да заавал нэр өгнө. За нэрээ бүгдээрээ усаа хайрлаа гэсэн нэр өгье. За нэрээ бүгдээрээ файлаа болохоор хаана байрлуулах вэ гэвэл файлаа дээд дискнийхаа өөрийнхөө нэртэй хавцанд үүсгэж болно. Эсвэл documents гэсэн хавцан дотроо бас үүсгэж болно. За ингээд бүгдээрээ ажилдаа орцгоё. За бүгдээрээ дасгал нэгийг ажиллая. 30 дугаар хуудсан дээр байгаа дасгал нэгийг ажилцгаая. За ингээд бүгдээрээ хамгийн ихний хуудсан дээр болохоро бүгдээрээ усаа хэмцгээ гэсэн гарч өгье. За тэгээд орон суусны амьдардаг айлуудын баримтыг бүгдээрээ бичиж шивж оруулъя. За ингээд цөмөрөө дасгал нэг гэж бичээд За бүгдээрээ энэ дээр бол insert гэсэн үндсэн зүйлийг ашиглах ёстой. Тэхийн өмнө заавал нэр өгж хадгалах ёстой гэж багш нь хэлсэн тийм. Тэгэхээр энийг дуурайлгаад та нар хэрхэн яаж хадгалдаг вүлээ? Яг дуурайлгаад хийгээд файлаа хадгалаарай хүүхдүүдээ. За ингээд файлаа хадгалаад нэр өгсөн байх тийм. За нэрөө өгсөн бол table-ийн insert table гэдэг командыг сонгоод за тэгээд мөр багн дээрээ болохороо 3 багнтай за тэгээд 6 мөртэй ийм хүснэгтийг үсгэрээ хөтөдөө за мэдээж тоогоо өгчөөд бэлэн болсон болвол ок гэсэн товчийг дарахад бол хүснэгт үсэх ёстой байгаа. За ингээд хүснэгт маань үүснэ.
За ингээд тоолохоор 3 багамтайгаас за доошоо 6 мөр байгаа. За ингээд 3 багамныхаа хамгийн ихний 1-р багамд нь бүгдээрээ юу гэж чичгөөхээр гэр бүлийнхаа гишүүдийг бичиж оруулах юм байна. Тэгэхээр ихний толгойд нь бол гэр бүлийн гишүүд гэж бичнэ. За ингээд 2-р багамд нь болохоор бүгдээрээ хамгийн ихний дээр нөгөө шүтээ угаах, нүур гараа угаах гэсэн тооцоог бүгдээрээ хийж үзэх гэж байгаа учраас за эхлээд шүтээ угаах тоо гэж бичнэ. За тэгээд дараа нь болохоор нүур гараа угаах гэж бичнэ. За тэгээд дараа нь болохоор бүгдээрээ гэр бүлд нь одоо хичнээн гişүүн байгаа нэ. За мэдээж чи өөрөө байна те. Тэгэхээр тэрийгэ би гэж бичнэ. За аав нь байгаа. Тэгэхээр аав гэж бичнэ. За ээж байгаа. Ээж. За мэдээж дүүтэй. Дүүгээ бичнэ. За тэгээ өшөө гişүүд байх юм бол та нар нэмж үчиж болно. Багш нь бол энэнийг цэг цэг гээд ингээд орхилоо. За ингээд зэрэг бүгдээрээ тооцоогоо ээж үцхэхийн тулд дахиад бас нэг мөр нэмэх шаардлага байгаа юм байна. За тэгэхээр тэн дээрээ бүгд гэж бичих ёстой. Тэгэхээр мөрийг яаж нэмдэг вэ гэхээр хүснэгтнийхээ гадна талд мөрний хамгийн хойно очоод энтер төвслүүрийг дарах юм бол мөр нэмэгдэнэ. За ингээд нийт тоогоо бичнэ. За дахиад нэг мөрийг нэмлээ. Дахиад нэг нэмсэн мөрөн дээрээ болохоор бүгдээрээ нийт зарцуулагдах усны тоо хэмжээ гэж бичнэ. За ингээд ерөнхийдөө бол хүн бол өдөрт 2 удаа шүтээ угаадаг тийм ээ. Тэгэхээр бүгднгийн 2-2-оор авчиж гэж багш нь бодож байна. За ингээд оруулсан тоогоо бол заавал нүдэн дотроо голлуулж өгөх нь бол зөв үзмжтэй харагдана. За ингээд нийтдээ бол танай гэр бүл бол 8 удаа шүтээ угаадаг юм байна. За тэгвэл нэг удаа хүн шүтээ угаахад хэдэн литр ус зарцуулна гэж багш нь бичсэн байгаа лээ. Та нар хардаа. За төргөөр үржүүлэхлээр за 4 литр ус зарцуулна гэсэн байгааз. За тэгэхээр 8-ыг 4-өөр үржүүлээд 32 литр ус зарцуулна гэсэн тоо гарна. За дараагийн багт болохоор багш нь нүур гараа угаах тоог тавина. За тэгвэл ер нь хүн бол өдөрт хичнээн удаа нүрэ угаадаг юм бол за багш нь 5 удаа гэж тавьчих. За ингээд чи 5 удаа, аав нь 5 удаа, тий, ээж нь 5 удаа. Ингээд нийтдээ 20 удаа танаа гэр бүл нүур гараа угаадаг гэж бодъё. Тэгвэл нэг удаа нүур гараа ухад 5 литр ус зарцуулдаг гэсэн тооцоогоо бүгдээр ашиглая. За ингээд 5-аар үржүүлэхлээр нийтдээ хичнээн литр ус зарцуулсан тооцоо гарах нь уу? За ингээд бүгдээрээ тооцоогоо хийсэн. За эндээс дүгнэж цөмөөрөө бас үүлбэр бичих хэрэгтэй байгаа. За бүгдээрээ энэ хүснэгтээ дүгнээд бичээ. Ер нь бол манай гэр бүл бол усыг хэмндгүүм байна аа эсвэл хэмндгийм байна тий гэдэг дүгнэлтийг бол дорн бичих хэрэгтэй байгаа. За багш нь болохоор манай гэр бүл усыг хэмндгүүм байна тий. Тэгэхээр цаашид бол усаа хэмнэх хэрэгтэй гэж дүгнэлээ гэсэн юм дүгнэлтийг бичлээ. Тэгэхээр та нар бол усыг хэмндэг байж болно тэгвэл хэмндгийм байна гэж бас бичиж болно. За одоо сайхан хэлбэржүүлж өнгө зүс загвар оруулна. За ингээд багш нь болохоор ер нь дизайн зснээсээ гоё усны цэнгэр өнгийг сонгоё гэж бодож байна. За ингээд усны цэнгэр өнгөтэй гоё хүснэгт маань гоё хэлбэртэй боллоо. Тэгвэл энэ хүснэгтэй яах нь вэ? Заавал хуудасныхаа голд голлуулах нь бол илүү их өнгө үзэмжтэй маш гоё харагдана. За ингээд дасгал нэгийг хийж дуусгасан бах. За бүгдөө дасгал хоёрыг хийж дуусгая. За хүснэгтүүдийнхаа нүдийг нэгтгэх бүгдээрээ ийм дадлага ажлыг хий. За нэгэнт ингээд insert зснээсээ table command-ыг сонгоод бүгдээрээ хүснэгтээ үүсгэдэг. За энийгээ дахин давтан хий. За table зүйг сонглоод insert table-ыг сонглоо. За ингээд бүгдээрээ мөр багныхаа тоог заавал оруулж өгнө. За ингээд тоогоо үсгээд хэрвээ хүснэгтээ үсгээд сурчих юм бол маш хурдан аргаар хүснэгтийг хэрэгтэй үедээ богино хугацаанд хийх юм боломжтой болдог учраас багш нь заавал мөр багны тоог оруулаад байгаа.
За ингээд гэр бүлийн хаан сарын тэгээд жилийн энэ усны хэрэглийг оруулах юм хүснэгт байгаа учраас бүгдээрээ заавал хугацаа гэсэн үг оруулна. За хугацаа гэсэн ерөнхий энэ нүдний доор бол яг нь. За гэр бүлийн гишүүд гэр бүлийн усны хэрэглээ гэдэг дээр болохоор ямар ямар хэрэглээ байдгийг бидэрт тэр хэрэглээнүүдийг бүгдийг бичиж оруулнаа. За эхний дасгал ажлаар бид нүүр гараа угаах, шүдэ авах гэсэн ийм усны хэрэглээнүүдийг бичсэн. Тэгвэл дээр нь нэмээд хідэн хэрэглээг бас нэмж өчч өгнө. За ингээд нийтдээ болвол хичнээн усны хэрэглээ байдаг вэ гэхлээр 5-6 хэрэглээ байдаг юм байна альт. За хэрэглээнүүдээ сайхан чагсаагаад бичээд дараа өгтөдөө. Шүдэ угаахыг, за нүр угаахыг, хувцас угаахыг. За тэгээд хоолоо хийхэд за ахуйн хэрэглээнд гих мэтлийн хэрэглээнүүдээ доош нь чагсааж бичээд за энэ тооцоо хийж зурх юм бол бүгдээрээ яг нэг гэрийнхаа усны үнэн бодит тоо баримтыг гаргахад бол маш хэрэгтэй. Учираас багш нь маш сайн тайлбарлаж хэлэх шаардлагатай байнамаа. За ингээд мэдээж бид нар хоног гэсэн тооцоо гаргачихсан байгаа. Одоо энэ дээр бол бүгдээрээ жил сараар нь яаж гарах вэ? Тэгээ сарын хэрэглээг яаж гарах вэ гэхлээр хэрэглээнүүдээ нөгөө хоногт одоо жишээлбэл 80 литр ус хэрэглэдэг, нүүр аваад 80 литр ус хэрэглэдэг гэх юм бол сараараа үржүүлчин тийм ээ. За 30 хоногтой гэж бодох юм бол 30-аар үржүүлнэ. Гэх мэтлээ ингээд бүгдээрээ хүснэгтэй хийж дуусгах хэрэгтэй байгаа. За үүнийг бол багш нь гэрийн даалгаварт үлдээх гэж байгаамаа. За ингээд цөмөрөө дасгал 3 руу оръё. За дасгал 3 дээр бүгд нар хүснэгтийн шугамыг гүйцээж зурах, арилгах гэсэн энэ дасгал ажлыг ажиллана. За бүгдээрээ page layout зэсний table. За table зэсний. За мэдээж хүснэгтийг гүйцээж зурах эхлээд зурж үзүүлээ. За дараа нь бас арилгаж ус болно. За ингээд цаашаа явъя. За ер нь бол 3 дадлага ажлыг хийсний эцэст бид нар хүснэгтийг байгуулж мэдээлэлд оруулж бол сурсан. За ингээд багш нь бол өнөөдрийн хичээл дуусж байна. За гэрийн даалгавар өгье. За гэрийн даалгаварт саяныхаа хийсэн хүснэгтүүдийг гүйцээгээд гэрийнхаа усны хэрэглээний үнэн бодит тоо баримтыг цуглуулад бүгдээрээ хийгээд доор нь дүгнэлтэд маш гоё дүгнэж өчээд цаашид хэрхэн яах тухайгаа бичиж болно. За тэгээ багшихаа хийсэн энэ загварыг дуурайж хийж болно. Эсвэл 23 дугаар сургуулийн 7-р дэх ангийн сурагч Нинжингийн хийсэн энэ гэр бүлийнхаа усыг яаж хэмнэх үү гэсэн тооцоог дуурайлгаад бүгдээрээ хийгээд дараагийн хичээлээр бид нар болохоор яг энэ хийсэн зүйлээ хэвлэх хэрхэн бэлтгэх талаараа үзэл судалнаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн хичээл батал баяртай.